Дорнод аймгийн Хэрлэн сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургуулийн зорилготой хүүхэд мэргэжлийн багш нарын бүлгийн хэрэгжүүлсэн сайн туршлагыг та бүхэндээ хуваалцъя. Зорилготой хүүхэд дэвтэр хөтлүүлэх замаар сурагчдад зөв дадал хэвшүүлж, сургуулийн зорилгыг хэрэгжүүлэх хүрээнд сургуулийн удирдлага, мэргэжлийн багш нар хамтран 2 жилийн хугацаанд 6-аас 9 дугаар ангийн суралцагчдад дэвтрийг хөтлүүлэн үр дүнг тооцон ажиллалаа. Асуулгын аргаар дунд ангийн 619 суралцагчаас хэрэгцээг илрүүлэх зорилгоор төлөвшил, эрүүл мэнд, дадал хэвшлийн хяналт авахад 45.9% нь гэрийн даалгавраа дутуу хийдэг, 57.1% нь хичээлийн идэвх оролцоо сул, мөн сургуулийн дүрэм журмаа 27% нь хааяа болон огт биелүүлдэггүй. Нийт суралцагчдын 42.5% нь шүдний цооролтой байна гэсэн судалгаа гарсан. Манай сургууль 7 хоногт нэг удаа хог ачуулдаг ба нэг удаагийн ачилт нь 100 мянган төгрөг, сарын төлөлт нь 400 мянган төгрөг. Ингээд жилийн төлбөр 4 сая 800 мянган төгрөг болдог. Хог хаягдлын ихэнх хувь нь цаас, гундааны сав, хоолны сав, баглаа боодол эзэлдэг. Иймээс хичээл сургалт, сургуулийн дэг журам, эрүүл мэнд, хог хаягдлын асуудлыг зохицоор шийдвэрлэх хэрэгцээ үүссэн. Мэргэжлийн багш нарын бүлгээрээ хамтран эдгээр асуудлуудыг сургуулийн менежментийн зорилтод тусган хэрэгжүүлж үр дүнтэй ажиллахад чиглэгдэж байна. Бид үйл ажиллагаагаа дараах 8 чиглэлээр төлөвлөн зохион байгуулсан. Үүнд зорилгоо тодорхойлох, үйл ажиллагаагаа төлөвлөх, ажил үүргийн хуваарийг гаргах, хэрэгжилт үйл ажиллагааг хангах, тайлан хэлэлцүүлгийг зохион байгуулах, үнэлгээ дүгнэлт өгөх, засан сайжруулах мөн туршлагаа түгээн дэлгэрүүлж ажилласан. Манай сургууль нь сурах хүсэл тэмүүлэл, идэвх оролцоотой зөв дадал хэвшилтэй хүүхэд зорилгыг тавьсан ба хичээл сургалт, хүмүүжил, төлөвшил, эрүүл мэнд гэсэн чиглэлүүдээр дэвтрээ сургуулийн менежментийн зорилготой уялдуулан боловсруулсан. Бидний боловсруулсан дэвтэр нь сурагчдад сургуулийн зорилго, зорилт, эзэмшүүл зохих зөв дадал хэвшлийг таниулах, асуудлыг өөрсдөөр нь илрүүлэн хэрэгжилт үр дүнг нь тооцон ажилласанаараа онцлогтой. Хүмүүжил төлөвшлийг олгох хүрээнд сурагчдаар асуудлын модны аргаар тулгамдсан асуудал шалтгаан үр дагаврыг илрүүлэн хэрэгжүүлэх үйл ажиллагааг төлөвлүүлэн ахиц үр дүнг тооцон ажиллалаа. Хичээл сургалтын идэвх оролцоог сайжруулах хүрээнд сурагчдаар оюуны зураглалын аргаар зорилгодоо хүрэх алхмыг төлөвлүүлсэн. Өөрийн эрүүл мэндийг дэмжих, хэвшүүлсэн болон цаашид хэвшүүлэх дадал ач холбогдлыг өөрийн бодлоор дүгнүүлэн бичүүлсэн. Мөн эдгээр дадлыг хэвшүүлэхэд авах дэмжлэг, туслалцаа хэсгийг дэвтэрт оруулж өгсөн нь эцэг эх асран хамгаалагчтай хамтран шийдвэрлэх боломжийг олгож өгснөөрөө үр дүнтэй байлаа. Өөрсдийн дэвшүүлсэн зорилгын өдөр тутмын тэмдэглэлийг хөтөлснөөр сурагчид зорилгоо алхам алхмаар биелүүлж, эцэст нь сурлага, хүмүүжил, төлөвшил, эрүүл мэндийн чиглэлээр зөв дадал хэвшүүлснээрээ ач холбогдолтой байлаа. Бид зөв дадал хэвшлийн хэрэгжилтийг 6-аас 9 дугаар ангийн 20 бүлгийн 799 сурагчдыг хамруулан монгол хэл, математик, хими, физик, газар зүй, биологи, нийгэм, хөгжмийн хичээлийн мэргэжлийн багш нараар хандлагын үнэлгээг үнэлүүлж үр дүнг тооцон ажиллалаа. Мэргэжлийн багш нарын бүлгээр хамтран сургуулийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэж ажилласнаар дараах үр дүн гарсан байна. Суралцах үед зорилготой хүүхэд дэвтрийг 2 жилийн турш хэрэгжүүлснээр сурагчийн суралцах идэвх 5-аас 50%, эрүүл зөв дадал хэвшил 45%, харилцаа хандлагад 36 хүртэлх хувийн ахиц гарсан байна. Багшлах үед зорилготой хүүхэд дэвтэр дээр суурилан сурагчийн өөрийн үнэлгээ, багшийн хандлагын үнэлгээний шинэ аргыг хэрэгжүүлсэн. Хамтын зорилготой багийн ажиллагаа идэвхжиж зөвхөн хичээл заах бус хүүхдийн хүмүүжил, төлөвшил, эрүүл мэндийг дэмжих чиглэлээр хамтран ажилласан. Мэргэжлийн багш нарын бүлгээр хамтран зорилгодоо хүрсэн соёл чангийг шалгаруулах, мэдээллийн самбараар мэдээлэл хүргэх, сурагчдын хичээлээс гадуурх дугуйлан секцийн оролцоог нэмэгдүүлэх, зочинтой хичээл үйл ажиллагааг зохион байгуулах, эцэг эхийн уулзалт хэлэлцүүлгийг хийх, туршлагаа түгээн дэлгэрүүлэх, эцэг эхийн тайлан төдөвлөгийг хийж, олон нийтийг үйл ажиллагаандаа татан хамтын оролцоотой ажилласан. Үйл ажиллагааг хэрэгжүүлэх хүрээнд бидэнд дараах жижиг алдаанууд тулгарлаа. 6-аас 9 дугаар ангийн хүүхдийн нас сэтгэхүйн онцлог тохироогүй нэг ижил дэвтрийг ашигласан нь дэвтэр хөтлөлтөнд хүндрэл учруулсан. Сурагчдад дэвтэр хөтлөх арга зүйг урьдчилан тайлбарлаж чиглүүлэх ажил хангалтгүй байсан. Мөн өөрийн үнэлгээ хийх шалгуур аргачлал нь хэрэглэхэд хүндрэлтэй байсан. Энэ нь сурагчдын 3-аас 15% нь дэвтрийг хөтлөхгүй байдалд хүргэсэн. Гаргасан алдаагаа залруулах, цаашид үйл ажиллагааны үр дүнг сайжруулахын тулд бид дараах таван чиглэлийг баримтална. Дэвтрийн агуулга, өгөгдөл, загварыг насны онцлогт нийцүүлэн цахим хувилбар руу гаргана. Дэвтэр хөтлөх арга зүйн тайлбар мэдээллийг сурагчдад системтэйгээр өгнө. Үнэлгээний шалгуур аргачлалыг оновчтой хялбар болгож хялбаршуулна. Хэрэгжүүлэх явцад тогтмол хяналт тавьж сурагчдад дэмжлэг үзүүлэн үр дүнд шинжилгээ хийнэ. Бид бүхний хийсэн ажлын үр дүнд дараах ахиц өөрчлөлтүүд гарлаа. 89% нь мэдлэг талархлын үгээ хэлж хэвшсэн, нийт суралцагчдын 86% нь завсарлагааны дэвийг хэрэгжүүлдэг. 91% нь баруун гарын дүрмээр баримталдаг, дүрэм хувцсыг 98% нь өмсдөг. Нийт суралцагчдын 52% нь хог хаягдал хаядаггүй, мөн 73.9% нь цэвэр усыг ууж хэвшлээ. Хичээлийн дүнгийн ахиц 276 суралцагч буюу 1-ээс 50% ахицтай, аливаа асуудлыг эергээр шийдвэрлэж чаддаг сурагч 75%, бие биендээ талархдаг, хүндэтгэлтэй ханддаг суралцагч 87%, завсарлагааны дасгалыг тогтмол зөв гүйцэтгэлтэй хийдэг сурагч 90%, хог хаягдал хаядаггүй цэвэр орчин бүрдүүлдэг сурагч 73%-ийн ахицтайгаар гарлаа. Мэргэжлийн багш нарын бүлгээр хамтран сургуулийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэж ажилласнаар дараах үр дүн гарсан байна. Суралцах үед зорилготой хүүхэд дэвтрийг 2 жилийн турш хэрэгжүүлснээр сурагчийн суралцах идэвх 5-аас 50%, эрүүл зөв далдах хэвшил 45%, харилцаа хандлагад 36 хүртэлх хувийн ахиц гарсан байна. Багшлах үед зорилготой хүүхэд дэвтэр дээр суурилан сурагчийн өөрийн үнэлгээ, багшийн хандлагын үнэлгээний шинэ аргыг хэрэгжүүлсэн. Хамтын зорилготой багийн ажиллагаа идэвхжиж зөвхөн хичээл заах бус хүүхдийн хүмүүжил, төлөвшил, эрүүл мэндийг дэмжих чиглэлээр хамтран ажилласан. Бусад мэргэжлийн багш нарын бүлгүүдэд хандаж дэвтэр хөтлөх арга зүйн тайлбар мэдээллийг сурагчдад урьдчилан сайн өгөх, сурагчдын хэрэгжүүлэх явцад дэмжлэг үзүүлэх, хүүхдийн хөгжил, ахиц үр дүн, дүн шинжилгээг тогтмол хийх, үйл ажиллагааг оновчтой төлөвлөх, үнэлэх, үнэлгээний шалгуур аргачлалыг оновчтой сонгохыг зөвлөж байна. Багшлах үед суралцахыг дэмжсэн хамтын эх үүсэст нь амжилт хүсье. Хүүхдийн хөгжлийн төлөө бид хамтдаа.